За одоо хэдүүлээ таамаглалыг шалгах статистикийн өөр нэг техник болох independent sample testing талаар ярилцъя. За төрүүлээд хэдүүлээ ер нь independent sample test гэдэг талаар жоох ярилцъя. Ер нь бие даасан хувьсгчийн утгыг өөрчлөн зохион байгуулахад нэг их олонлогоос сонгон авч байгуулсан хоорондоо хамааралгүй бие даасан төрүүдийн дундаж үсвэлтэд ялгаа үүсэх магадaltaй эсхийг одоо судлахын тулд бид нэр independent sample test хэрэгэлдэг юм байна. За маш энгийн жишээ аваад ярих юм бол бид нэр CDAO боловсролын хөтөлбөр дээр бас ярьж болно. Жишээ бидний одоо их олонлог бол шинжилгээний технологийн их сургууль гэж үзье. За тэгвэл шинжилгээний технологийн их сургуулийн цахилгааны ангийн магистрийн хөтөлбөрийг бид нэр сонгож авлаа гэж үзье. За эсвэл бакалаврын хөтөлбөрийг сонгож авлаа гэж үзье. За бакалаврын хөтөлбөрийг сонгож авъя. Бакалаврын хөтөлбөрийн 60 оюутныг сонгож авлаа гэж үзье. За ингээд 60 оюутнаа 2 тусдаа бүлэгт бай гэж үзье. Жишээлбэл нэг бүлэгт нь 30, нөгөө бүлэгт нь 30 оюутныг оролцуулъя гэж үзье. Эсвэл бүр одоо бид нэр тоон аргын шалгуур үзүүлэлтийн одоо шалгуур болох төр бол 60-аас дээш байх гэдэг шалгуурыг хангахын тулд нэг бүлэгт нь 60, нөгөө бүлэгт нь 60 болно. За ингээд нэг бүлэг юм бид нар туршилтын бүлэг гэж үзье. Энэ хөтөлбөртөө бид нар тусгай хөтөлбөр үү? CD боловсролын хүрээгээр сургалтаа зохион байгуулна. Нэг чиглийн жил өгш. За нөгөө бүлгийн B бүлгийн бид нар хяналтын бүлэг гэж үзье. Энэ дээр уламжлалт гараа үү гэж үзье. За ингээд нэг хичээлийн жилийн турш хичээл орохдоо энэ хоёр бүлгийн хооронд хамаарал үүсэхгүй байх үслийг хангах. Өөрөөр хэлэх юм бол энэ хоёр бүлгийг хоёр өөр байшинд хичээлгэв. Тэгэхэд оюутнуудыг хоорондоо уулзахыг оролно. Хамгийн гол нь сургалт нь өөр хэлбэр юм. Өөр хэлбэр гэдэг нь хоорондоо хамаардаггүй болж гэсэн. За ингээд нэг хичээлийн жилийн дараа хоёр бүлгийн сургалгын дундаж амжилтад ялгаа гарах уугүй юу гэдгийг судлах юм бол бид нар independent sample test уу юу? Бие даасан төрүүдийн тест яагаад хэрэглэнэ? За ингээд бие даасан төрийн аргуудыг хэрэглэхэд бид нар мөн ялгаагүй таамаглал шалгах чадвар учраас альтернатив таамаглал, тэг таамаглалыг төшүүлэх гэсэн. За альтернатив таамаглал нь бол одоо жишээлбэл одоо бид нар та нарт одоо би манай нэг магистр оюутны судалгааны ажлын үр дүнг одоо төлөвлөж байна. За Алина гэдэг оюутан байгаа. Гамбат багш удирдахчаар нь ажиллаж. А би бол зөвлөхөөр нь ажилласан ийм судалгааны ажил. Тэгээд өдрийн хичээл бас бодит судалгааны ажлын жишээг оруулъя гэсэн. За энэ дээр бол одоо манай Алима гэдэг магистр оюутан байна. Бодит судалгаа хийхдээ таамаглал төшүүлсэн. За энэ таамаглалыг төшүүлэхдээ Алима оюутан байна. Ер нь сургуулийн өмнөх боловсролын салбар уу юу? Цэцэрлэгийн багш хичлээдэг. Өөрийнхөө одоо цэцэрлэг дээр туршилт хийж үзсэн байгаа. Энэ дээр тулгуурлаад энэ туршилтаа хийхдээ яг одоо өөрийн ажлын байранд онцлогт шаардлага нийцсэн таамаглал төшүүлсэн. Жишээлбэл сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд дижитал технологи холимог сурвалтын аргыг ангидаа ашиглан сурвалтын үйл ажиллагаа явуулахад хэл ярианы авиацийн дуудлагыг хөгжүүлэхэд сурвалтын өрнөлөө үзүүлнэ гэсэн нэг юм таамаглал. За тэр таамаглал нь болохоор сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд дижитал технологи холимог сурвалтын аргыг ангидаа ашиглан сурвалтын үйл ажиллагаа явуулахад хил ярианы авиацийн дуудлагыг хөгжүүлэхэд сургалтын өрнөлөө үзүүлэхгүй гэсэн тэг таамаглал төшүүлсэн байна. Ингээд судалгааныхаа үйл явцад энэ хоёр таамаглал аль нь үлэмж хэрэгдэж, аль нь үүсгэдэггүй гэсэн судалгааны ажилт хийсэн. Ингээдтэй independent sample testing-ийн аргыг хэрэглэсэн байна. За ингээд нэг хичээлийн үлрэлийн турш манай оюутан маань ажилт хийсэн. Нэг хичээлийн одоо үлрэлийн турш ажилт хийхэд дараах үр дүн гарсан. Нэгдүгээр төрслөх статистикийн үр дүнгээс харах юм бол одоо хяналтын бүлгийн одоо дундаж одоо сурлагын амжилт бол 66.83 гарсан. А туршилтын бүлгийнх 84.33 гарсан. За ингээд 66.84 гээд энэ дээрээс харах юм бол одоо та бүхэн харж байгаа 67.84 гэж үзэх юм бол хяналтын бүлэг туршилтын бүлгийн хоёрт ялгаа гарсан баг. За энэ үлдэхтэй төрслөх статистикийн үр дүн байна.
яг статистик ачаалалтад өртөн байна уу гэдэг шинжилгээг бол төслийн статистикээр хийх боломж үү. Тийм учраас independent sample тестээ авах гэж шинжилгээ хийж үзсэн байна. Ингээ SPS-ээр хийж үзэхэд дараах өртөн гарсан байна. За T статистикийг үзэх юм бол 20587. Энэ нь 2.5 л гэсэн үг. 2.5 дугаар стандарт хазаалт гэсэн үг. За ихэнх тохиолдолд тэг тамгалыг хүлэн зөвшөөрөх бүс мэн 2 стандарт хазаалтаар дуусна. За энд бол 2.5 гэхдээ одоо статистик ач холбогдолтой гарахгүй юу? Тэг тамгалыг үүс магадлал нь өндөр байна. За ингээд хоёр дахь харах одоо үзүүлэлт бол significance буюу ач холбогдлын одоо төвшин байгаа. Мөн бас хоёр сүлттэй үтсэн. За ингээд хоёр сүлттэй статистик ач холбогдлоор харахад үрдүн байна. Тэг одоо 1012 гарсан. Тэг 1012 гэдэг бол тэг зүүн 5, тэг зүүн 1-ээс бага гэсэн үг. Тэг зүүн 1, тэг зүүн 5-аас бага байвал бага p value буюу статистикийн ач холбогдолтой байгаа ш, тэг тамаг л үүсгэлээ гэдэг. За энэ дээрээс харахаар бидний ажигласан утга юу? P утга маань тэг зүүн тэг 1012 гарч ирмээн тэг зүүн 5, тэг зүүн 1-ээс аль алинаас нь бага гэсэн учраас статистикийн ач холбогдолтой өрнөлөө гарсан байна. Өөрөөр хэлбэл сургалтын өрнөлөө үзүүлсэн байна гэсэн үг. Ингэхээр тэг таамаглал үүсгэж альтернатив таамаглал батлагдаж байна. Тэгэхээр энэ дээрээс судалгааны дүгнэлт маань юу гэж гарсан бэ гэхдээ зэрэг хичээлийг одоо холимог аргаар дээрээс нь дижитал контент ашиглаж яах нь одоо сургуулийн өнгө насны сурагчдын хэл яриа авэцсан одоо ур чадрыг дэвшүүлэхэд сургалтын өрнөлөө үзүүлж байна гэсэн үг. За энэ график дээр бол тодорхой харагдаж байна. Хяналтын бүлгийнх бол энэ байна. Хяналтын бүлгийн квартил энэ дарагдаж байна. За энэ маань бол энэ маань туршилтын бүлэг дээр бол нэмэгдсэн харагдаж байна. Өөрөлдвөл туршилтын бүлэг дээр бол дундаж үзүүлэлт маань статистик ач холбогдолтой нэмэгдсэн байна. За ийм маягаар бид нэр дасын төрүүдийн т тестийг ашиглаж одоо таамаглалыг шалгаж байна. За ингээд бидний independent sample t-тестийн тухай яриа маань төгсж байна. Баярлалаа.